Тийм ээ. За, байгаль ангаа, баян ангаа сайхан байвал гэр бүл хүүхдийн зуслангийн бүтээн байгуулалтын ажил сайхан явах нь. За, ээж минь хамтдаа ингээд агаарлангаа бид нартай явна. За, байрандаа ганцаараа үлдэхээр ууд нь онцгүй байдаг, агаар шиг сайхан юм юу ах вэ гэдэл хамтдаа дагаж яваад л ирнэ шүү дээ. За, өнөөдөр бид бүгэн сүүлийн өдөр ерөнхийдөө байрандаа амарч хоноод, за, маргаашнаас ингээд зусландаа буюу за сайхан цэвэр агаарт гарах төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За, тэндээ бүр байрлаад маш сайхан ажил үйлээ гүйцэтгэж явна хэмээн сэтгэж байна. За, тэгээд манай гэргий ингээд маш сайхан амттай мантуун болбош салаатаа хийсэн байна. Манай гэргий энэ байцын салат бас л маш гоё болдог шүү манайхаан. Тэгээд хүмүүс бас жорыг асуугаад байдаг. За, байцааны лувангийнхаа салаадны жорыг оруулаад өгөөч ээ гэдэг. За, тэгж байгаа нэг зав чөлөөнд гэргийн одоо маш гоё байцаа лувангийн салаадны жорыг та бүхэнд оруулж өгнө. Эхнэр салаадтай мантуун буузаагаар угтаж байна бид бүгдийг. Аа, янз янз. Мантуун бууз. Хоёр дахь нь ирсэн. Нэм. Ма ма ма. А. За, зү.